За өнөөдөр Монгол Улсын Засгийн газрын хуралдаанаар Монгол Улсад аялал жуулчлалын одоо хөгжүүлэх чиглэлээр цаашид одоо баримтлах бол одоо чиглэл болон хил болон хил дамансан бүсийг одоо батллаа. Энэхүү засгийн газрын тогтоол батлагдсанаар аялал жуулчлалын салбарт бий болох хөрөнгө оруулалт урт богино хугацаанд одоо тооцогдож тухайн бүс нутагт доктортой аялал жуулчлал хөгжих боломж юу болж мөн тухайн аялал жуулчлалын бүс нутагт одоо ажлын байр нэмэгдэх юм боломжийг аль бие ёсоор Монгол Улсын Засгийн газар баталгаажуулж байгаа гэсэн. За энэхүү тогтоол батлагдсанаа үндэсний хөгжлийн газар, сангийн яам, зам тээврийн хөгжлийн яам, байгаль орчин аялал жуулчлал яамд хамтарч энэ томоохон хөрөнгө оруулалтуудыг төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай хөрөнгө оруулалтын нэгдсэн тооцоо гаргаж Монгол Улсын одоо цаашд аялал жуулчлалын салбараас олдог орлого маань эдийн засгийнхаа тулгуур болно гэдэг зорилтод хүрнэ гэж үзэж байгаа. Ингэснээр 2020 он гэхэд бид Монгол Улс одоо сая жуулчин хүлээж авах сүр маань ингэж тавигдчих байна гэсэн. Ингэснээрээ бид сая жуулчин авч Монгол Улс зүүн өмнөд Азиадтай аялал жуулчлалын бас сонирхолтой бүс болгохыг одоо Монгол Улсын Засгийн газар шийдснээр энэ салбарт орох хувийн болон одоо гадаад дотоодын хувийн хвшлийн хөрөнгө оруулалт баталгаажна гэж ойлгож болно. Мөн бид нар одоогийн байдлаар нэг олон улсын агаарын төвтэй аялал жуулчлалтай байгаа бол энэ чиглэлд орсноор бид олон улсын нисэх буудлуудыг орон нутгаар бий болгоно гэсэн. Өмнө говь, хөвсгөл, хар хором, ховд, увс гэсэн чиглэлүүдэд шууд олон улсын нислэг үлдэх бүрэн боломжийг засгийн газар бий болгож ажиллана.